Сайн мэцхан өнөөдрийн бичлэгээ өргөхөд бэлэн боллоо. 2017 оны 4-р сарын 13-ны шөнийн 1 цагийн үед Хойд Ирландын яаралтай тусламжийн утсанд нэг эрэгтэй хүнээс гинтийн дуудлага иржээ. Миний эхнэр нууранд унчглаа. Би аврах гэсэн ч одоо харагдахгүй байна. Гууж байна туслаач. Түүний хоолой чичирч амьсгаан тавчтан уйлж байлаа. Айц цөхрөл нь операторыг хүртэл сандаргаж байв. Удалгүй тэр сулхан дуугаар би даарч байна, үнэхээр даарч байна гэж хэлсэн. Би сэтгэл нь бүрэн сүлдсэн юм шиг сонсогдсон тул оператор яаралтай аврах баг хэлгээжээ. Цагтаа болон аврах баг 40 минутын дараа нууранд иржээ. Сарны гэрэл завны хажууд харс өдөр усан төвж байгааг анзаарсан байна. Ойртой очиход завин дээр хэрэгтэй би эхнэрээ харж байна гэж орилжээ. Түүний биеийг норж даарч чирж байсан тул аврагчид улаан унжил өгсөн. Аврагчид усан төвж байсан биетийг татаж гаргахад 30 орчим настай Аз эмэгтэй байсан бөгөөд аль хэдийн ухаангүй байжээ. Тэд хиймэл амьсгал CPR хийж эмнэлэг рүү авч явсан. 2 цаг 52 минутад эмчнэр түүнийг аврах боломжгүй гэж хэлсэн байна. Шалтгаан нь усан живж нас барсан гэж тогтоогджээ. Цагдаа нар дуудлага өгсөн хүнийг эмнэлэг дагуулж орсон бөгөөд эхнэрийнхээ амьгүй цогцыг хараад тэр цочирдан юу ихээ мэдэхгүй зогсов. Тэр чимээгүй хүн ойртож эхнэрийнхээ нойтын үсийг илээд тухан дээр нь зөглөн үнсжээ. Энэ мөчийг харсан хүмүүс бүгд дуугаа авран чимээгүй болсон. Тэр эрэгтэй нэр Стивен Маккини 41 настай Хойд Ирландын Пермана эмэх газар төрсөн. Харин хохирогч бол түүний эхнэр Луна эмэх 35 настай хятад эмэгтэй байжээ. Энэ аялал бол Стивний олон сарын турш урьдчилан төлөвлөсөн төгс гинтийн бэлэг байлаа. Тэр энэ аяллыг 3 шалтгаантайгаар төлөвлөжээ. Нэгт хүүхдүүдээ стерийн амралтаар бэлэг барих, хоёрт шинэ ажилдаа орсноо тэмдэглэх, хамгийн гол нь дараа сард болох 14 жилийн хурмын айн баяраа тэмдэглэх гэж. Ингээд эхнэр хоёр хүүхэдтэйгээ 4-р сарын 12-нд Лаперна нуур руу аяллаар гарчээ. Тэр нуур нь Пермана мужийн хамгийн алдартай аяллаа газар бөгөөд тэд 3 өдөр хамтаа амарч сайхан цаг өнгөрөхөөр төлөвлөсөн байв. Стивний хэлснээр тэр өдөр бүх зүйл сайхан байжээ. Бид гэр бүлээрээ хөгжилтэй монополи тоглож эхнэртэйгээ хэдэн лаз шар ариг уугаад бүгд унтсан гэж тэр цагдаа нарт хэлсэн байна. Гэхдээ удалгүй унтаж байгаа сэрсэн гин. Сэрхэд Луна уцаа өмсөд орны хажуу зогсож байжээ. Тэр зай хөдлөөд байх шиг байна. Магадгүй зангууны олс мултарсан байж болох юм. Би дээш гарч шалгаад ирье гэж хэлсэн байна. Стивен ихэндээ зүгээрээ тайвшир гэж дахин хэлж тайвшруулахыг оролдсон ч Луна итгээгүй би өөрөө гарч үзье гэж зүтгэжээ. Эцэст нь Стивен орноосоо босоод эхнэрийнхээ араас завны татсан руу гарсан байна. Гэтэл түүний яриагаар бол нүд ирэмхийн зур эхнэр нь халтарч ус руу унсан гин. Луна унахтаа айж орилсон. Тэр усанд маш муу сэлдэг байсан болохоор Стивен даруй үсэрч аврахаар оролцсон гэжээ. Стивен эхнэрээ аврах гэж оролцсон ч хүч хүрсэнгүй. Луна айж сандарсандаа нөхрөө чанга дэврээд хоёулаа ус руу живжээ. Стивен би сайн сэлж чаддаггүй. Би хурдан суларсан тул аргагүй хурж завин дээр гарч амьсгаа авах гэж оролцсон. Тэр завин дээр гарч ирээд уцаа авч гэрлээ асан ус руу тусгаж эхнэрээ хайсан байна. Гэвч завны цах руу очиход эхнэр нь аль хэдийн алга болж ямар ч улмар харагдаагүй. Айдас ба цөхрөл тавцсан Стивен яаралтай тусламжийн төв рүү залгаж туслаач эхнэр маань усан живлээ гэж уйлангуйжээ. Тэр үед тэдний 14 настай охин 11 настай хүү доор унтаж байсан бөгөөд дээр юу болж байгаа огт мэдээгүй. Эхний ээлж нь энэ явдал зүгээр л гинтийн харамсалтай олчмод санагдаж байв. Хин ч Стивний ярианд эргэлзээгүй. Харин ч түүнийг өрөвдөж өөрийгөө битгий буруутгаарай. Энэ бол золгүй тохиолдол шүү гэж тайвшруулж байжээ. Гэвч цаг өнгөрөх тусам энэ осол мэд харагдсан хэрэг эргэлзээ төрж эхэлсэн. Мөрдөн байцаагчид илүү нарийн шалгахад жижиг зүйлүүд анзаарагдаж Стивний ярианы цаана өөр үнэн нуугдаж байгааг ойлгосон байна. Ингээд тэдний хувьд энэ гинти осол биш аимшигт хэрэг болох нь тодорхой болсон юм. Луна нас барснаас ердөө 1 сарын дараа Стивен гинэд эхнэрийнхээ машиныг зархаар шийджээ. Тэр машин нь 3500 евро орчим үнэтэй байсан бөгөөд Стивен бензин авах гэж орсон шатхуун түгээгүүр дээр санамсаргуу таарсан нэгэн танихгүй хүнд 3780 еврогоор зарсан байна. Гэхдээ тэр орой худалдаж авсан хүн машин доторхыг цэвэрлж байхдаа уур тайрцсан дотроос нэг баримт төчөг олсон юм. Тэр бол гэр бүл салах хүрэгдэл байлаа. Энэ үнэхээр сонин санагдсан тул тэрийг шууд Хойд Ирландын цагдаад өгчээ. Хүмүүсийн хувьд энэ бол ердөөний хууц цаас байж болох ч мөрдөн байцаагчдын хувьд энэ нэрэгт анхны том эргэлт болсон юм. Цагдаа нар энэ баримтын мөрөөр шалгалж эхэлснээр итгэмээргүй шинэ үнэнүүдийг олж илрүүлсэн байна. Баримтаар бол Луна 2016 оны 9-р сард нөхрөөсөө салах зорилгоор хуульчаас зөвлөгөө авч 11-р сард түүний тусламжтайгаар гэр бүл туслах үйл явцыг эхлүүлжээ. Хамгийн сонирхол татсан зүйл нь нас барахаасаа 3 сарын өмнө Луна гэр бүлээ туслуулах хүсэлтэд аль бие осоор гаргасан байсан юм. Энэ нь зүгээр нэг уурлаж гаргасан шийдвэр биш, харин урьдчилан бодож төлөвлөсөн алхам байсныг харуулж байв. Ингээд мөрдөн байцаагчид гайхаж эхэлжээ. Хэрвээ Луна салах гэж шийдсэн бол яагаад Стивентэй хамт аялалд явж хурмын айн баяраа бэлдсэн юм бол? Цагдаа нар Стивенээс энэ талаар асуухад тэр би эхнэрээ хуульчтай уулзныг мэдээгүй. Тэр зүгээр л ууралсандаа тоглосон гэж хэлсэн. Салах бодлого бүр салах хүслээ цуцлсан гэж хэлсэн гэж мэдүүлжээ.
Стивен бүр би бүх зүйл шийдэгдсэн гэж бодсон гэж хэлсэн ч энэ тайлбар нь логикийн хувьд бүр ойлгомжгүй байв. Энгийн хүн гэр бүл салах өргөдөл гаргачаад зүгээр тоглоом байсан гэж хэлдэггүй шүү дээ. Гэсэн ч тэр би гин буруугүй гэж дахин баталж эхнэрээ ганцхан минут л дахин харж чадвал би бүхнээ өгнө гэж ярьж байв. Анх сонсоход энэ үг үнэхээр сэтгэл хөдлөмж мэт байсан ч цагдаа нарын цуглуулсан баримтууд түүнийг хөөрхөн хэлтэй нөхөр биш өөр хүн гэдгийг харуулж эхэлжээ. Хамгийн түрүүнд тэд Стивний мэдүүлэх хоорондоо зөрчилтэй байгааг анзаарсан. Эхэндээ тэр эхнэрээ нүдэрээ харсан халтраад унсан гэж хэлсэн бол дараа нь унаж байгааг хараагүй зүгээр ус цалгих чимээ орилох дуу сонсон гэж ярьжээ. Мөн нэг хачирхалтай зүйл. Стивен яаралтай тусламжийн ажилтнтай 40 минут орчим ярьсан мөртлөө нэг ч удаа эхнэрийнхээ нэрийг хэлээгүй байсан юм. Боддоо сандарч айж хайртай үнэ аврах гэж зөвхрөн гуйж байгаа хүн Луна гэж ганц ч удаа хэлээгүй. Энэ зүйл мөрдөн байцаагчдыг бүрчих хэрэгэлцэхэд хүргэв. Дараа нь Стивен мэдүүлэхдээ эхнэр нь завны тавсан дээр гарахдаа аврах хантаа зөмсөөгүй байсан гэж хэлсэн. Шалтгааныг нь завин дээр хоёрхан хантаас байсан түүнийг хоёр үгтэй өгсөн гэж тайлбарлажээ. Тэр аялалтаа хэд сандарсан болохоор хантаасны тоог тооцоогүй гэж хэлсэн ч энэ нь бас л худал болж илэрсэн. Учир нь завны зохицуулын ажилтнууд аялал гарахаас өмнө Стивенд нэмэлт 2 хантаа авч яв гэж сануулж байсан ч Стивен зүгээрээ хэрэггүй гэж татгалзсан байжээ. Тэд аялал гарахаас өмнө аюулгун дүрэн онцгой байдлын журамтай танилцаж жижиг завин төртөл адлах хийсэн байна. Гэвч Стивен энэ бүхнийг үл таамсарлаж бусдад хэлэлгүйгээр аялын газраа өөрчилжээ. Анх ажилтнууд зүүн талын зогсоолд байрлавал гэрэл саятай аюулгүйг зөвлөсөн ч Стивен тэдний үгийг үл тоож завиа хүмүүсгүй харанхуй баруун зогсоол тавьсан байна. Энэ бүх зүйл мөрдөн байцаагчдад нэг л зүйлийг ойлгуулсан. Тэр орой Стивен санаатаагаар бусдаас хол байхаар төлөвлөсөн байж магадгүй. Бас нэг сонирхолтой зүйл нь цагдаа аврагчид ирэх үед цаг агаар маш тогтун байжээ. Нуурын ус тунгалаг, салхичгүй, сарны гэрэл усны гадрах тодхон харагдаж байсан байна. Лунагийн цогц завны ард сарны гэрэлт ил төвж байв. Тэгэхээр Стивен үнэхээр эхнэрээ аврахыг хүссэн бол түүнд хангалттай боломж байсан гэсэн үг. Гэвч тэр ямар ч арга хэмжээ аваагүй. Аврах дугуй шийдсэнгүй, ус руу буцаж орсонгүй, бүр тусламжийн тохиож өгсөнгүй. Харин цагдаа ирсний дараа л гинэд эхнэрээ оллоо гэж ярилсан байна. Гэвч хамгийн чухал нотлогоо нь түүний үйлдэл бус шүүх эмнэлгийн шинжилгээний дүн байлаа. Лунагийн цуснд хүчтэй тайвшруулах эмний үйлдэгдэл илэрсэн бөгөөд тун нь энгийн үний хэрэглээний хэмжээнээс хамаагүй их байв. Мэргэжилтнүүдийн хэлснээр тэр хэмжээний юм хэрэглэсэн хүн бараг хөдөлж чадахгүй, таталтган байтугай сэлгэж чадваргүй байдаг гин. Тэгэхээр Стивний эхнэр айж сандарч байсан гэсэн үг худал болох нь батлагдсан. Стивен эцэст нь "Тиймээ би тэр эмийг онлайнаар худалдаж авсан" гэж хэлжээ. Гэхдээ тэр эхнэртэй өгөөгүй өөрөө эргэлдэг байсан гэж дахин худалдаарсан байна. Шинжээчид Стивний яриаг эрсэнд цаасан. Тэд түүний биед илэрсэн эмийн хэмжээ нь хүнийг бүрэн сулруулж хөдөлж чадахгүй болгодог тунтай тэнцэнэ гэж дүгнжээ. Өөрөөр хэлбэл тэр шөнө Луна өөрөө унаагүй, харин хөдөлж чадахгүй байх үед хэн нэгэн ус руу түлхсэн байх магадaltaй байв. Шүүх шинжилгээний дараа цагдаа нар Стивний гар үцэг шалгаж үзэхэд нэгэн зураг алдсан. Тэр зурагт Луна орон дээр унтаж буй байдалтай байжээ. Энгийн зураг шиг харагдавч энэ аяллаа үеэр Стивен эхнэрийнхээ ганцхан ийм зургийг л авсан байв. Тэрч бүх хэл энэ зураг нь Луна нас барахаасаа өмнө хамгийн сүүлийн зураг байжээ. Мөрдөн байцагчид тэр даруй асуусан. "Та энэ зургийг яагаад авсан юм бэ?" Стивен сандарсан байлаар зүгээр л тэр үед эхнэр маань хөөрхөн харагдаж байсан болохоор гэж хариулсан. Гэхдээ мөрдөн байцаагч түүнийг хатуу асуултаар шахажээ. Хэрвээ тэр хөөрхөн харагдсан юм бол яагаад аяллаа бусад өдөр гэрэлтэй газар хамтдаа аз жаргалтай байгаа зураг аваагүй юм? Тэр зөвхөн нүдэн анин хөдөлгөөн гөвтөж байхдаа л танд хөөрхөн харагдсан гэж үү? Энэ асуултад Стивен "Би тэр зургийг авснаа санахгүй байна" гэж хариулжээ. Ингээд түүний уу гашууд авсан нөхөр гэсэн дүр зураг бүрэн унсан юм. Цагдаа нарын хувьд Стивен илт жүжиглж байсан тодорхой байв. Нүдэндээ нулимстайж сэтгэлдээ мөс шиг хүтэн гэж тэд үгнжээ. Гэвч аим шиг үгээр тусангүй. Гэрчүүдийн хэлснээр Луна өөрийн үглийг бараг урдчлан мэдсэн байж магадгүй байв. Лунагийн нэг дотны найз нь цагдаа нарт дараахыг хэлсэн байдаг. Нэг өдөр Луна аялын тухай нийтлэл уншиж байгаад нэг эмэгтэй завин дээр аялж байхдаа сургуу болсон тухай мэдээг харсан гин. Тэр үед Луна "Хэрвээ надад ийм зүйл тохиолдвол энэ бол миний нөхрийн хийсэн хэрэг байх болно" гэжээ. Энэ үг тухайн үед найзуудын хувьд зүгээр нэг тоглоом шиг сонсогдсон ч дараа нь бодит болж хувирна гэж хинж төсөөлөөгүй юм. Луна Стивен хоёрын төв 2003 онд эхэлжээ. Тэр үед Луна ердөө 21 настай байсан юм. Стивен бол Хойд Ирландаас Хятадд англи хэл заахаар ирсэн багш. Тэд анх хэлний сургуулийн төв танилцаж удахгүй бие биедээ татагдаж эхэлжээ. Танилцсанасаа хэдхэн сарын дараа 2003 оны 5 дугаар сард тэд гэрлэлтэд батлуулсан байна. Удалгүй 2 хүүхэдтэй болж олонний нүдэнд бол үнэхээр аз жаргалтай, сайхан гэр бүл мэт харагддаг байв. Тэр үед Стивен доктортой ажилтай, гэр бүлээ сайн авч явдаг байсан. Тэд Хятад болон Хойд Ирландын хооронд байнга нүж амьдардаг байсан ч ихэнхдээ Хятадд амьдарчээ.
Харин 2016 оны 100 хүүхдүүдийн сургуулийн төлөө гэр бүлээр Хойд Ирландын Донагалд сурчхаар шийдсэн байна. Стивен дараа нь цагдаад эхнэр маань хоолыг чаддаггүйч хөөрхөн эмэгтэй байсан гэж хэлжээ. Тэр бас гэр бүлийн бүх санхүүг Луна хариуцдаг байсан гэж ярьсан байдаг. Гаднаас нь харахад энэ гэр бүл тайван, аз жаргалтай мэт байсан ч үнэндээ Луна хуульчид өгсөн мэдүүлэгтээ бүхэлдээ өөр гунигт амьдралын үнэн төрхийг илчилсэн байлаа. Лунагийн хэлснээр тэдний гэрлэлт аз жаргалтай биш, харин боолчлол шиг болсон байв. Тэр нөхрийнхөө хяналт дарамттаар өдөр бүр амьдарч сэтгэл санааны хувьд бүрэн туйлдсан байна. Луна хуульчид ярихдаа Стивен бүхнийг захирахыг хүсдэг. Чи юу бодох ёстойг би мэднэ гэж хэлдэг байжээ. Хэрвээ маргаан гарвал Стивен бүх бурууг эхнэрлүүгээ чихэж би ингэж урьдсан чамаас болсон гэж хэлдэг байсан. Гэрэлснээс хойш 7 жилийн дараа тэдний харилцаа бүр мөсөн модож эхэлжээ. Стивен архин донтож мөрөдөд тоглоомонд орж зан хаш нь улам төрөмгий докторгүй болж эхэлсэн. Тэр эхнэрийнхээ амьдралын эм маяг, хувцлалт, хоол их арга бүгдд нь сэтгэл дундуур байжээ. Бүр уйлж өөрчлөлт гуйж байгаа эхнэрээ доромжилдог байсан гин. Цагдаа нар Лунагийн утас Стивний компьютер, сошиал хаягийг шалгахад тэдний хооронд олон жилийн турш үргэлжилсэн сэтгэл зүйн хүчирхийлэл, доромжлын мянган мессеж илэрсэн байна. 2014 онд тэд хятадд амьдарч байх үед Стивен гэрээсээ явж өөр эмэгтэйтэй харилцаатай болсон байжээ. Тэр үед тэд хоорондоо 1000 гаруй зураг солилцсон бөгөөд тэндээс Стивний жинхэнэ дүр ил болсон юм. Тэр зургсууд дотор Стивен би нэг үзэсгэлэнтэй бүсгүйтэй учирсан. Түүнтэй бүр секс хийсэн гэж ил тод бичсэн байв. Бүр цааш нь тэр Лунаг доромжилж чи бол секстэй муу гэж хэлсэн гин. Тэгээд тэр эхнэрээ шидэхийн тулд өөр бүсгүйтэй хамт байгаагаа хүчээр харуулж өөрийн эрх мэдлийг мэдрэх гэж тийм гаж үйлдэл хийжээ. Хамгийн жигшүүртэй нь Стивен үндэ огтхон ч гимшээгүй. Харин ч эсэргээрээ чи намайг ингэхэд хүргэсэн. Чи л намайг гэрээс хөөсөн гэж эхнэрээ буруутгасан байна. Дараа нь бүр эхнэртэй гэрэлтэй аврах цорын ганц арга бол групп секс хийх гэж шахаж байжээ. Ийм олон жил сэтгэлийн дарамтад байсан Луна эцтэй эсэргүүцэх чадвараа алдаж зүгээр л бууж өгсөн байна. Луна чиний зөв, миний буруу. Би өөрчлөгдөнө. Чи буцаад ирвэл би бүгдийг хийнэ гэж гуйдаг байжээ. Харин энэ бүх харилцаанаас нэг зүйл тодорхой байсан. Стивний зорилго бол эхнэрээ хайрлах биш, бүрэн захирах. 2016 онд Луна азар нэгэн хүнтэй танилцжээ. Ник гэдэг их сургуулийн багш зөөлөн ээлдэг уужим сэтгэлээ нэгэн байв. Хоёул анханасаа л сайн ойлголцдог байсан бөгөөд удахгүй дотн найзууд болжээ. Харин цаг хугацаа өнгөрөх тусам Луна түүний өмнө сэтгэлээ нээж өөрийн гэр бүлийн зовлон ярьж эхэлсэн юм. Тэр Никийг итгэж болох ганц хүн гэж бодож байсан. Тэр түүнд нөхөр нь түүнийг хэрхэн удирдах, сэтгэл санаагаар дарамталж бүр бие махбодын хувьд доромжилдог тухайгаа бүгдийг ярьжээ. Луна түргэн олны газар туслахаар ажилладаг байсан ч тэр цалингаач авч чаддаггүй байжээ. Түүний хөдөлмөрийн үйлсний 80 пунд орчмыг Стивен хүүхдийн асаргаанд хэрэгтэй гэж аваад өөрөө хэрэгэлдэг байсан гин. Ник үүнийг сонсоод учирдаж Лунад чи хууль ёсны тусламж ав гэж зөвлөсөн байна. Тэр бүр Лунаг сэтгэл санаагаар дэмжиж найзын хувьд тайвшруулахыг хичээдэг байв. Никийн ачаар Луна эцтэй зориг гаргаж хуульчаар дамжуулан гэрэлтэй цуслахаар шийджээ. Тэр ингэж хэлсэн гэдэг. Би одоо л өөрийн амьдралаа аврах гэж байна. Гэвч тэр ойлгоогүй нэг зүйл байлаа. Стивен хэдий энэ гэрэлтээс салхаж эхнэрээ үзээ ядаж байсан ч түүнийг өөрөөсөө түрүүж алхам хийхийг хизээж зөвшөөрөхгүй хүн байжээ. Тэрний хувьд салах гэдэг нь өөрийн яналтыг аллаа гэсэн үг байв. Тэр хүн чи намайг орхиж болохгүй, би л чамайг эхэлж орхино гэсэн гаж бодолтой байжээ. Ингээд тэр улам хачин бүр аимшигтайгаар өөрчлөгдөж эхэлсэн. Стивен эхнэрийнхээ алхам бүрийг хянаж түүнтэй хийн уулздаг, хаашаа явдаг шалгадаг болсон. Луна нэг өдөр найз Никийг нөхөртөө танилцуулсан байв. Гэтэл Стивен Никийг манай гэр бүлийг сүйтгэж байгаа хүн гэж буруутгажээ. Никийн талаар интернетээс мэдээлэл цуглуулж түүнийг ашлаас нь халуулах гэж оролдсон байна. Цагдаа нарын илрүүлснээр Стивен энэ хугацаанд эхнэрээ алах төлөлгөөг аль хэдийн бодож эхэлсэн байв. Тэр 2017 оны Истрийн амралтын аяллыг хүүхдүүдтэй зориулсан гинтийн биелэг гэж төлөвлөсөн ч үнэндээ шинэ ажил, гэр бүлийн баяр, аялал бүгд түүний төлөвлөсөн хэргийг халахвч байжээ. Тэрээр бүхнийг нэг төлөвлөсөн байв. Тэр өдөш хүүхдүүд унтсны дараа Лунад нойрны мөгч биеийг нь эсэргүүцэх чадварыг бүрэн сулруулсан гэж үздэг. Дараа нь ухаан балартаж байсан эхнэрээ нуурын хүүтэн ус руу түлхэж орхижээ. Луна эхэндээ баг зэрэг хөдөлсөн байж болох ч эмний нөлөөнд орсон бие нь удалгүй бүр хөдөлж чадхаа болсон. Стивен тэр шөнө эхнэрээ живж өхийг ажиглан зогсож байжээ. Тэр бүх зүйл бүрэн дуусны дараа л яаралтай тусмж руу залгаж өөрийгөө цөхөрсөн уу гашууд авцсан нөхөр болгож үжиглсэн юм. Цагдаа нар хангалттай нотлогоо цуглуулсны дараа Стивнийг барьжлахаар шийджээ. Тэд түүнийг дэлгүүрийн гадаа хоёр хүүхдийн нүдэн дээр авч явсан юм. Цагдаа эхнэрийнхээ амийг хөнөөсөн эргээр баривчилж байна гэж хэлэх мөчид Стивен бүх биеийг салганан юу болоод байгааг ойлгохгүй байна гэж үжиглсэн байна. Стивен найз нартай охин маань өөрийгөө буруутгаж байгаа гэж ярьжээ. Учир нь хэрэг гарсан орой эхнэр нөхөр хоёр зүгээр л охиных нь үлдээсэн шарсан төмснөөс болж маргалцсан. Луна охиныхоо шарсан төмсийг эзнээс болж бит хоёрын дунд жижиг маргаан гарсан бөгөөд
Хүүхдүүд ээж ууралсандаа ус руу үсэрсэн байх гэж эндүрш байжээ. Гэвч бодит үнэн бол түүний ээжийг ус руу түлхсэн хүн бол өөрийнх нь аа байлаа. Хүүхдүүдийн хувьд энэ нь төсөөлөшгүй аим шиг байв. Ээжээ алдна гэдэг аль хэдийн үгээр илхийн аргагүй өвдөлт, харин ээжийг нь алсан хүн аав нь гэдгийг ойлгох мөч тэдний сэтгэлд үлдэх хамгийн хүнд сорь болсон юм. Энэ бүх зовлон зөвхөн хүүхдүүдэд бус хятад амьдарч байсан Лунагийн гэр бүлдэж хүнд цохил болсон юм. Тэдний хувьд энэ мэдээ үнэхээр итгэмээргүй байсан юм. Лунагийн нагацгчийн хэлснээр тэд өндөр настай эцэг эхтэнд үннийг хэлэхдээ хүртэл болгоомжтой хандсан байна. Учир нь охиноо нас барсан гэдгийг сонсоод тэдний зүрх даахгүй байх гэж айж байсан юм. Тэдний хувьд Луна үргэлж сайхан сэтгэлтэй хөдөлмөрч ухаалаг гэр бүлээ үргэлж боддог охин байсан. Тэр үргэлж гэрлүүгээ залгаж би сайн байгаа, хүүхдүүд маань аз жаргалтай байгаа, амьдрал маань сайхан байна гэж хэлдэг байсан гин. Харин 2017 оны 4-р сарын 12-нд амьд байхдаа эцэг эхтэйгээ ирсэн сүүлийн өдөр тэр гэр бүлээрээ заваар ажилд гарч байна. Санаа зовлтгүй гэж хэлсэн юм. Гэтэл 1 хоногийн дараа тэр бүсгүй хүүтэн усны хүнд амьсгал хураасан байлаа. 4 жилийн дараа 2021 оны 7-р сарын 21-нд Стивний шүүх хурал Дукан Краун шүүхтэр болжээ. Шүүх 12-7 хоног үргэлжилсэн бөгөөд шүүгчдийн зөвлөл хуралдаад ердөө 90 минутын дараа нэгэн дугаар Стивен Макнийг алуурчин гэж үздсэн байна. Шүүгч түүнд эхнэрийнхээ амийг санаатаагаар хүнөөсөн бүр хүүхдүүдийнхээ дэргэд жүжиглж байсан гэдгийг онцлон хамгийн багадаа 20 жилийн орхийл оноожээ. Стивен дараа нь дав залдах хүсэл гаргасан. Түүний өмгөөлөгч хүүхдүүд ээжигээ алуулж байгааг хараагүй тул ял хөнгөрөх үндсэлтэй гэж мэдүүлсэн ч шүүхийн нөхцөлтийг хатуу нацаасан байна. Шүүгчдийн хэлснээр энэ хэрэг урьдчилан төлөвлөсөн алга байсан. Хүүхдүүдийг аялалд авч явсан хүртэл тэрний төлөвлөгөөний нэг хэсэг байсан гэж дүгнжээ. Стивен хүүхдүүдээ аялалд агуулж явсан нь осол мэд харагдуулах гэж төлөвлөсөн хэрэг байжээ. Тэр ингэснээр өөрийн гмийг нуухыг зорьсон. Гэвч энэ нь хоёр хүүхдэд сэтгэлийн шарх үлдээсэн юм. Шүүх үүнийг хүндэтгэх биш, харин ч ялыг хүндрүүлэх нөхцөл гэж үзсэн юм. Эхнэрийнхээ амийг аврах ёстой хүн бол нөхөр нь байх ёстой. Гэтэл энэ нэрэг тэр л хамгийн аюултай хүн байсан. Стивний би гин буруугүй, би сайн хүн байсан гэсэн мэдүүлэг ямар ч ач холбогдолгүй гэж шүүх үзсэн юм. Тэртээ тэргүй санаатаагаар хүний амийг хүнөөсөн гэмтэнд өмнө нь хэрүүл маргаангүй амьдарч байсан гэдэг шалтгаан хизээч өршөөл болохгүй. Ингээд дав залдах шатны шүүх түүний хүсэлтийг хүлээж аваагүй бөгөөд анхны ялыг хэвээр баталжээ. Энэ бол хайр, итгэл, гэр бүлийн нэрийн доор нуугдсан хэрцгий хяналт, аимшиг дарамт. Эцэст нь хохирсон эмэгтэй Лунагийн эмгэнэл түүх байлаа. За ингээд өнөөдрийн бичлэг маань энэ үрээ дуусаж байна. Та бүхэнд бичлэг маань таалагдсан бол лайк, сабаа заавал дараад өгөөрэй.